ser de grønne bladene der. Der kommer det opp sånne fine, hvite blomster. Sånne. Jeg kan gå på den. Ja, det er vannliljer. Jeg ser den ned på byen. Энэ газар өвөл баавга ирж ичдэг гинэ. Юу? Усан дээр үү? Загас юм уу? Аа, хорхон. Оо тий. Тэр орооч энэ дээр нисэж шít. Оо зөө. Чи харсан уу те? Аа. Окей.